шөнийн хувьд юу гэж бодож байна? За зөвөр миний бодлоор ард түмэн одоо энэ төр барьсан хоёр намд дүнгээ тавьж хашраах ёстой гэж үзэж байгаа. Онлын хувьд ч гэсэн тийм байдаг. За ер нь аливаа нэг улс төрийн хүчин нэг байноу хоёр байноу эрх барьж байгаа намууд нь өөрийнхөө амлалтаа биелүүлэхгүй. За тэгээл нөгөө хэл ахуй авилгал гэдэг юм болоод за тэгээд дээр нэмээд улс орны эдийн засаг өөдлөхгүй байвал тэр орных нь ард иргэд хэрвээ ухаантай бол эрх баригчтай хашраад энийг бол одоо Германд протест ваал гэдэг. Чи өөрөө мэдэн шүү дээ Германаар протест гэдэг чинь эсэргүүцэл гэсэн үг. Ваал гэдэг чинь сонгуул гэсэн үг. Тэ эсэргүүцлийн сонгуул хийдэг байхгүй юу? Ард иргэд нь. Маа дий чадах уу? Оо манайх бол одоо эсэргүүцлийн сонгуул хийх ёстой л тоо яхаар байхгүй. Ер нь ч тэгээ судалгаа гэж нэг юм байна. За энэ судалгаагаар бол энэ эрх барьсан хоёр намд ард түмэн итгэхгүй байгаа гэдгийг харуулад байгаа. Юу гэхээр за 2 жилийн өмнө бол судалгаагаар ардчилсан нам ардын нам хоёр нийлээд нэг 35% байсан. За 65% нь энэ хоёрыг дэмжихгүй гэсэн байр суурьтэй. Сая сарын өмнө гарсан судалгаагаар энэ хоёр чинь нийлээд 28% байгаа. За өөрөөр хэлбэл 62% нь монголчууд үгүй ээ энэ хүмүүсийг та дэмжихгүй гэсэн тийм. За 72% нь хэнийг дэмжих вэ тэгэл? Гэхдээ тэгэл одоо ард тум хэнийгэ дэмжих юм? Ямар ч гэсэн энэ хоёрыг л одоо дэмжихгүй ээ энэ хоёр буруу байна аа. Хоёулаа муу байна гэдэг ийм одоо судалгаач тийм байгаа нийгэм эдийн засгийн нөхцөл байдал ч тийм болчиход байгаа. Яг тэгэхээр энэ 26 жил нийгэм эдийн засаг өөрчлөгдсөнгүү, шударга ёс тогтсөнгүү. Ингээд одоо үрдөнгийн ард түмэн өөрсдөө амсаж штэ. Ядуур бол энэ ажилгүйдэл, нийгмийн сөрөг үзэгдлүүд, бухимдлууд, тэгээ энэ хямрал, тэгээ шударга ус байдал. Энэ чинь ард түмэн өнөөдөр хангалттай харчлаа штэ. Тэгэхээр ард түмэн энэ бүх юмны буруут энэ хоёр намын хоёулангын буруутгаад байгаа байхгүй юу? За. Тэгэхээр одоо яах юм? Ингээ буруу юм хийгээд байгаа хүмүүсийг, намыг ингээ ахаа толгойг нь нилээд байх юм уу? Тэгээд одоо ард түмэн өөр л одоо шинэ хүчин ч юм уу, шинэ хүмүүс ч юм уу санал өгье гэсэн бодолтой байгаа л гэж одоо судалгаа бүхэл юм тийш харагдчихжээ шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүс нь гараад ирэх юм бол, тэр намууд нь гараад ирэх юм бол тэр нь одоо ард түмэн таалагдах юм бол одоо нөгөө хувьсгалын тохироо гэдэг юм бүрдчихэд байна гэж байгаа. За эхний зочноо авчий. Найрлагч энэ сая чийд маань унтарчлаа, энэ хоёр прожектор маань бас унтарчлаа. Тэгэхээр үзэгчдээ манай шууд нэвтрүүлэгт дэлгэцэн дээр гарч байгаа утсаар холбогдоод 2 минутын дотор багтааж зочноос зочин тавих асуултаа тавьж болно. Тэгэхээр та бүгд шууд утсаар холбогдохдоо зургтаасаа холдоод утсаараа шууд бидэнтэй яриарай гэж зөвлөмөрөө. За дараагийн зочныг авлаа. Таныг сонсож байна. Ано. Ано. Таныг сонсож байна. Юу асуух юм? Байна уу? Агаад энэ хутлаа юм яриад их. За юу нь хутлаа байна? Угаасаа юу санал асуулга юу нэг янз бүрийн судалгааны төвүүдийн судалгаагаар нийгэд 32-28 гэдэг чинь шал хутлаа шүү. Бичлэг ард түмний тал. Хэд болчиход байгаа юм тэгээд? Хэд болсон тэгээд ямар судалгаагаар хэд болцсон? Ард юу ардын нам тэгээ хэд байгаа? Ардын нам 30% байдгаа. Пөх тэгээ одоо ард түмний одоо бараг 60% нь энэ хоёр намыг дэмжиж байгаа мó. За энэ бол худлаа шүү. Би бас баримжаатай ярина. Надад худлаа ярих шаардлага алга. Ер нь. Худлаа яриад энэ. За та өтөр энд маргаад явах вэ? Тэр судалгаануудын одоо ил гаргахгүй байна шүү дээ судалгаагаа. Ойлгомжтой. Одоо 10 хүний бараг 8 9
энэ хоёр намд итгэхгүй болсон гэж хүмүүс яриад байна. Үнэн үнэн. Тэгээ энэ хүмүүс ингэж хотлоо ярьж ярих зөндөө байдаг аахгүй юм тий. Телевизээр бол нүур харагдахгүй болохоор ингэж ярьдаг. Номер нь нууцлаар хүн үтгдэг юмнууд зөндөө л байгаа. Одоо энд суучаад би одоо судалгааг буруу яриад байвал маргааш өгдгийн арчилсан намын нөхдүүд, ардын намын нөхдүүд гарч ирээд хэлнэ үсттэй. Гүндалаага та битээ худлаа яриад байгаараа. Судалгаагаар манай нам 30% гарсан, энэ нам 28% гарсан гэд ингээд үзүүлэн шттэ. Энэ хоёр намд чинь үзүүлэх юм байхгүй болсон байхгүй юу? Арчилсан нам их хурлд баг хөнгөөш хөө байж хахад дөрөхөн хүн одоо арчилсан намыг за тэр 2000 оны үед л за та энэ намын дэд дарга нь байсан. За дэд дарга нь байхдаа арчилсан намд шудраг ёсыг тогтоож барьсангүй яас хэцүү байв. Уу ер нь ардчилсан нам за би заавалчгүй эднэрийг муулыг гэж бодохгүй байна. Тэгэхдээ үний юм нь үнээрээ л гарах хэвээр. Арчилсан нам дотроо ингээд практик болоод тэр нь ерөөсөл юуны юу гэдгийн бизнес ашиг сонирхол тий хувийн эрх ашигын тийм практик болцсон. Тэгэд эрх мэдлийн төлөө бизнесийн төлөө юу ч хийхээс буцаа болцсон ийм нэг 4-5 фракцад хуваагдчихлаа штэ. Өмнө нь ч тийм байсан. Та тэр фракц аль нэг фракц тарэл би аль нэг фракц тарэлэгдгүү байсан. Тэгвэл Батүл Баатрын хэлснээр дээрэмчдийн бүлэгт бол ороогүй байсан биз дээ. Батүл Баатар ч одоо энэ арчлан намд фракц гэж юм багхгүй дээрэмчдийн бүлэг л ахм дээрэмчлэл байгаа гэсэн. А одоо Батүл тэгжил хэлсэн юм байна лээ. Би бол бизнес ашиг сонирхлын тийм бүлэг зөвөр хувийн сонирхол эрх мэдлийн төлөө тэмцдэг ийм л хүмүүс байдаг гэж бодсон зүгээр Батүл дээрэмчт гэж хэлсэн байл л би сонсоогүй юм байна. Магадгүй та аль нэг бүлэгт нь харьяалагддаг байсан бол эрүүл мэндийнхаа сайдыг хийгээл явж явах байсан бах, магадгүй дараа нь сонгогдол явж явах байсан бах. Ганцаардахаар үнэхээр хэцүү байдаг. Ер нь арчилсан нам чинь нэг юм нам шиг байж чадахгүй болсон байхгүй юу? Намын одоо жанжин шугам, намын үнлэмж, үжил бодлого тийм үү? Тэгэ одоо нам нь юу гэдэг бид нар арчил хүний эрх сайн сайхны төлөө явна гэж байгаа бол мөн ард түмнийхээ төлөө явна гэж байгаа бол тэрийг урдаа тавихгүй а фракцийн бодлогыг урдаа тавьдаг. Өнөөдөр юу гэдгийг одоо моох фракц үрж ирэл за бид нар тийм сайд аав энд одоо тэгэн тийм юм хийн ингээд одоо төмөр замыг бид нар аав нарсгүй хөдөө аж ахуй яамыг бид нар аав тэгэхгүй бол энэ засгийн газрыг чинь байгуулахгүй тэгвэл бид нар чамааг огцруулна энийг огцруулна бид нар тийм хүчтэйгээл ингээд суучдаг ч юм уу тий алтан гадс нь үрд ирсэнэ бид нар тэгвэл ингэн гээл тэгээ нөө жирийн гişүүд за одоо над шиг одоо хүмүүсийн үг мөг юу сонсгоо байцсан ууг үндэл фракц байхгүй ганцаараа энэ явах тий ганц хүн гал болохгүй гэдэг шиг таавал үнэхээр арчсан намын тэр фракц дотор л ёстой ганц тайчин ганцаардахгүй гэдэг шиг ганцаараа тэмчиж байгаа ёстой нэг хүмсийн хилдгээр мөнчгөрөөрэ гэдэг юм уу явсан тэр хамаагүй байхгүй юу тэр арчсан нам хийсэн гавья байна уу альцгүй бол боловсрал мэдлэг байна уу эмч хүн байна уу эднэр ч ямар ч хамаа байхгүй байхгүй тийм болохоор би за энэ дотор бол би ямар ч байсан байж чадахгүй юм байна гэдэг дэ гарлаа. Тэгээ болоо одоо энээс хойш өөр юм яриад яхуу миний энэ ярьсныг ардтан мэдж байгаа шүү дээ. Энэ дотроо ямар болцсныг тийм үү? Тэгээ намайг яагаад гарсныг тэгээ ойлгосон байх одоо. Дараагийн зочныг авлаа танд 2 минутын хугацаа байна. Таныг сонсч байна. Байна уу? Байна, байна, байна. Аа, гүнзгий бол худлаа ярьж байна. За, юуг нь худлаа ярьчих вэ? Баянга худлаа ярьдаг. Одоо шинэ үтгэж худлаа ярьдаг бол за, юу худлаа ярьсан юм бэ? Гэхдээ баримт нотлоготой ярил л дээ. Ер нь дандаа нэг хоёр нам муучлаад л за за за. Хоёр нам муу гэсэн бол одоо хамаа алга. Энэ 26 жилийн энэ хямрал, энэ их дээрэм тонол юмыг муу нь энэ хоёртой холбоотой. За хэрвээ хоёр намыг муулсан гэж намайг буруутгах ч байгаа бол одоо хамаа алга оо тий. Ер нь энэ бас гүтгэх болох хэрэгтэй тий. Би хизээч худлаа ярьж гүтгэж байгаагүй тий. Үний юмыг үнээр нь л ярьлаа. Гэхдээ энэ нийгэмд чинь үнийг хэлсэн хүн харин ястай хохирдог болоод байна. Үнэн хүн ярьсан хүнд нөгөө хүн өшөөтэй үхэр унсан хүнд нохоо өшөөтэй гэдэг шиг юм харин жинхэнэ болдгийм байх харин тий. Одоо хүмүүс ингэж ярьж баримт нотлоготой худлаа ярьсан бол намайг тэгж худлаа ярьсан гүтгсэн бол тэгсэн гэж ярьж чадахгүй байгаа байхгүй юу? Баяны шүүгд өгч болно жишээ нь. Одоо тэгж болно шүү дээ энэ чинь тий. Телевизээр одоо гүтгчлээ гэдэг Одоо элбэгдэр жөрөнхийлэгч л үргэлж тэгдэг шүү дээ. Одоо арчил энэ л арчлын говья. Намайг одоо хардж болно. Энэ л бидний авчирсан говья л гэдэг. Хардж болно.
би нэг өөр зүйл асууя л да. Үнэхээр Монгол оронд энэ сүүлийн 26 жилд ард түмний амьдрал, бодит амьдрал нууц юм уу? Ерөнхий утгаараа дээшрлүү та юу гэж бодчих. Ийм юм аа. Анх би 2000 онд улсын их хурлын гишүүн болж байхад, тэгээ улс төрч болж байхад аа би чинь нөгөө ерөнхий сайд инх хоёрын ард нэг юм бичиг өрөө зогсож байсан да. Тэгж байсан. Тэр чинь яг 2002 он юм. За 14 жилийн өмнө юм. Өдөөд юм баг. За. Тэгэхээр тэр үед би ямар бичиг барьж байсан гэхээр хоёр хүний нэг нь ядуу. Гурван хүний нэг нь нэг ядуу гэж байгаа. Мөрөөсөө. Нэг ядуу хүн тэгэхээр 33% та байсан байхгүй юу? Үнэн. Тий, үнэн. За тэр статистик одоо өөрчлөгдөөгүй. Тий. Бүр зарим нь бол тэр үеийнхээс амьдралд орцсон гэж ярьж байгаа тийм одоо хүмүүс судалгаа их байгаа. Ер нь бол орцсон гэсэн судалгаа. Тий, ягаад гэвэл тэндээс хойш өмнө нь их өссөн. Инфляци их явагдсан. За, дээр нь нэмээд их шодрог ус юм их болсон. Бизнес одоо хуваагдсан, бүлэглэлүүд бий болсон, улс орн өрөнд орсон гэдэг ч юм уу. Олон юмнууд бий болцсон. Ер нь тийм болохоор энэ 26 жилд бол амьдрал ах уу сайжраагүй юм аа. Харин ч улс орн маань эзгүй, тийм биз? Улс орн орны хамаг эмийг дээгүүр нь хувааж цөлмсөн ийм юмнууд л гарсан юм. Маш муухай шударга ус юм болсон. Тэгээ би нэг юм хэлээд байгаа. Энэ ардчил ардчил гэд яриад байна те. Энэ ардчилл гэдэг чинь те авах сайн юм байгаа боловч те муу юм бас ихтэй. Нэг хоёрдугаарт яг энэ ардчилл гэдгийг чинь энэ дэлхийд шинжлэх ухааны техник технологи өндөр хөгжсөн улс орн л нэг авч явж чадчихсан. За зүгээр Монгол шиг юм ядуу буурай оронд зохихгүй. Энэ ядуу буурай оронд энэ сөргөн илүү гарчаад байгаа. Тэгээ манайд юу жоох вэ тэгэхээр? За би чамд нэг зүйлийг хэлье л дээ. Одоо манайхны энэ хийж байгаа арчил гэдэг бол яг одоо нөгөө Америк, Япон, Германы арчлыг тэр олон зуун жил ингээд бас төрүүлж хөгжсөн. Одоо шинжлэх ухаан одоо бүх юмараа дэлхийд тэргүүлж исэн. Одоо Японд жишээлбэл Мэйжигийн одоо хувьсгал гээл гарч ирээл одоо 200 жилийн өмнөөс л тэ маш их одоо хэмжээний одоо энэ одоо капитализм тэ тэр бүхэл тэр сайхан шинжлэх ухааны юмнуудаа хөгжүүлээд эхэлсэн тэ а одоо юу гэдгийг Герман, Англи ялгаа байхгүй а энэ улс орнууд чинь тэр олон жилийн өмнө хөгжсөн. Бид нарыг яагач хүү морин дээр ингээд бөөстөд авчих явахд германууд чинь дэлхийн анхны машиныг хийгээ явж исэн хүмүүс шүү дээ. Тийм үү? Одоо шинжлэх ухаан яаж хөгжиж байна? Энэ төрүүлээд хөгжсөн улс орнууд чинь бид нарт гүйцэтгэхэ болсон. Бид нар хизээч эднэрийг гүйцэхгүй. Аа. Энэ одоо олон жил ингээд дэлхийг тэргүүлж байгаа улс орнууд энэ арчил гэдэг юмыг хөгжүүлж авч явж байгаа байхгүй юу? Аа, тэнд чинь жишээлбэл яадаг юм? Одоо гадны хөрөнгө оруулалт гэж тэд нэр ярьдаг тийм үү? Гадны хөрөнгө оруулалт гэдэг чинь орж ирээд зах зээлийн эзэлдэг хөрөнгө оруулалтыг хилдэг байхгүй юу? Жишээлбэл. Одоо манад чинь гадны хөрөнгө оруулалт гэж орж ирээд бүх юмыг хамж аваад өрмийг хамаад зах зээлийн эзлээл ингээл хамаг юмыг авдаг. Аа, тэнд чинь дотоодын капиталистууд нь хөгжцсөн дотооддоо зах зээл нь хүчтэй болсон компаниуд нь гараад ирсэн юм байдаг. Гадныхан хурд тед нарт үл мэдэг өрсөлддөг байхгүй юу? Түүнээс одоо Монгол шиг сая арчил гэдэг нэрээр бүх нөхдүүдийг оруулж ирээл бүхэл одоо газар, шоро, баялаг, лиценз, зөвшөөрөл одоо энэ болгон дээр гадныхан болон цөөн тооны хэдэн одоо Монголын хүмүүс эзэн суулаа шүү дээ. Энэ бүхэн манай зохихгүй байхгүй юу? За таны зочны авчлаа. Та асуултаа тавиараа төрөний хоёр үнтэй адилхан зочны маань дарамцлах маягтай ярих юм бол үтгэх хэрэггүй тийм шууд таслаа шүү. Тийм. Яах юм бэ? Зүгээр яриг үтгсэн ч хамаагүй. Зочноо бас хамаагүй үтгэх. Гэвгүй. Ер нь юм гүтгээд би сая асуусан шүү дээ. Та би юу хотлоо яриад байгаа юм хэлчихэлдэг юм хэлж чадахгүй хоёр намыг муулаа гэж байгаа. Зохион байгуулалтаа бас ингэж ярьдаг. За тийм ээ. За таныг сонсож байна. За зохион байгуулалтын бол байхгүй шүү дээ. За яриа яриа. За гүнзгий гишүү асан гэж ярьчих л да. Тэг л дээ асан юм чинь. Тий. За таавал мөнгөчүүдэд эндрэг их дурамттай ажиллаа сая яриагаараа. За яад дурамжилчихв? Нэгдүгээр бөөстө уртаа орон дуудлаа. Юу гэнэ? Бөөстө
өөстөө л байсан юм чинь тэр үед. Би ч өртөр бүр хөдөн онд хэлээ. За би одоо хэлээх юм. 8 дугаар ангид байсан гэдэг чинь 80 онд би одоо хөдөө очиод мал туугаад явж исэн. Би өстөө үнэн их бөөсцсөн. За сүүлд нь би 10 жил байхдаа ч гэсэн би бөөстэй байсан тэгвэл. Би 10 жил хатгалын 10 жил байхдаа хувцас шалгахад бөөстэй гарчдаг байсан ой. За би үнэн л хэлий. Хөдөө очиод би бүр ном дээр бичсэн байгаа. Би 80 онд чинь биш ээ 72 тий 80 оо биш. Жаргал 70-ад оны үед бүр бас нэг айлт хөдөөний айлт очиод би оройн мал туугаад манай ихч хоёр дүү миний доотлын дүү бид нар мал тууж явжгаад бүр бөөсө төвсөн. Тэгэд надаас 46 бөөс гарч исэн. Миний бүх хувцсан дотроос шүү дээ тий. Тэр ус мөс зүр өнгөрсөн тий. Тэгэд дараа нь би өөрхий бас ингээл найз нартайгаа ингээл хоноолын хөдөөч бас бөөс байсан. Бид нар бүр 80 он 70 он өртөр бөөсөө чарлах одоо ч бөөс байгаа. Сая заа байц 2 жилийн өмнө бас 6 жилийн өмнө манай хүүхдүүд бас хотод бөөсцсөн. Тэгээс үлдээ бүр солонгосоос бөөсний шампунь авчирж угааж бууин болжиж бас юусэн. Нэр Монголд одоо ч бөөс байгаа. Тэр бөөс чинь одоо нарийн ярих юм бол Германд ч байгаа, Англид ч байгаа. Хөөе, байгаа хөөе тэр бөөс. А бид нар зүгээр одоо харьцангуй бага болчиход байгаа байхгүй юм зөндөө л гэсэн. За тэр нь яах вэ? Тийм жижиг сажиг юмор төмөр оролдоод яах вэ, тэ? Бидний юу ч мэдхгүй юу явж байхад тэр германчууд чинь машин хийчээд явж исэн юм аа. Эднэр төрүүлээд өгчсөн юм аа гэдгийг л би өгнө хэлэхгүй дээ. Энд төрүүлж өгдсөн улс орныг бид нар хөөгөөд гүйцэхгүй юм аа. Эднэрийн тэр алдаа оноо ингэж бүх юм аа хийгээд энэ ардчил гэдэг юм дээр очицсан юмыг одоо бид нар шууд дуурайгаад алдаа болж байгаа юм аа гэж би хэлээд байгаа юм шүү дээ. Монгол хүн биш та ингээд алдаа оноог шууд хэлэхэд их эмзэг хүлээж авч байгаа юм. Үгүй ээ. Энэ зүгээр үндэ үний юм гэл хэлээд. Үгүй үний юм хаач ялдгийн. За үнний л хэлээ. Үгүй намайг 85 онд одоо цэрэгт би сандар явсан. Хязгаарын цэрэгт гээд Германд сургууль төгсчөөд ажиллаж хагаад тэгэхэд манай салаа нэг ариун зөврийн үзлэг ихтэй хоёр цэрэг бөөстэй гараад ирж ийсэн 85. За одоо хоёул бөөсний асуудлыг болий. Би хангалттай өөрийгөө бөөстэй өртөр явснаа хэлчихлээ. За дараагийн хүнийг сонсч ийл. Байна уу? Байна. Байна. За, юуны өмнө одоо шүтэр үнний боолоо олж одоо тань таныг дэмжиж явуудаг шүү. За, баярлалаа. Бас нэг ийм хүн бас баймаар юм даа энэ ч одоо. Дандаа тийм хотлоо. Одоо энэ төр барьж байгаа хүмүүс болоод ингээд хинж ийм шүтэр ийм шууд нэвтрүүлэгт бол орж чадахгүй ийм зориг байхгүй. Тэр үнэн шүү. Би бүгдийг нь уншсан ирдгүй. Энэ хүмүүс хэлэхэд бол одоо хэрвээ таалагдахгүй бол энэ хөдөлөө гүшүүний одоо ярьж байгаа таалагдахгүй бол суугаад байж болно шүү дээ. Энийг болно шүү дээ. 100 сууг байгаа шүү дээ. Шаардлага бол байхгүй. Нэгтлээ. Би бол орхон аймагт ажилладаг хуульч мэрэгчтэй хүн байгаа. Таныг бол бас бүгдийг. За баярлалаа. Манай тойргийн хүн байна. Хүн одоо бусад аймагуудад хотод одоо тийм тань шиг энэ зоригтой шударга үнний дуу хоолой болсон ийм хүмүүс байна уугүй юу гэдэг л байна. Баярлалаа. Та орхоноос ярьж байгаа юм уу? Тий. Эрдэнтед. За баярлалаа, баярлалаа. Эрдэнтед одоо энэ ЛА телевизийг сайхан үздтiin байна шүү дээ. Тий. За за баярлалаа. Амжилт төсөө. Би маргааш Эрдэнтед орно. Тий. За талбай дээр сууж гişü үйлсүүлнэ. Маргааш Эрдэнтед очих нөгөөдөр өглөө амрын талбай дээр очиод нөгөө гişü үйлсүүлээ суун шүү дээ. Ард түмний хайрлын намд. А хүмүүстэй уулзсан хүүхдүүдтэй сакс тоглоно. Янз бүрийн ажил зохиоцсон байгаа. Баярлалаа. Тэгэхээр үзэжтэй манай шоуг яг шуудаар одоо дархан Эрдэнэт хөвсгөлд ЛА телевизийн сүлжээгээр гарч байгаа мөн Univision, Sky Media, MNBC-гээр шууд засагдж байгаа гэдэг хэлий. Өнөө орой нэвтрүүлэг давтагдхаас гаднаас маргааш давтагдан түүнээс гадна та бүгд интернетээр манай шоуг шууд үзэж болно. Өөрөөр Монголын хамгийн анхны интернетээр шууд гарч байгаа шоуг YouTube.com руу ороод search уу хайлт хийдэг хэсэг дээр LCN TV шууд гэж бичээд зай аваад LCN TV гэхээр манай нэвтрүүлгийг шууд үзэж болно. Дараагийн нэг асуулт асууя да. Бас энгийн өргөж хүлээ улс төрчөөд яг хаа заримдаа хүмүүс одоо улс төрчгөөс бүр залхачаад байна л да. Аа. Одоо сонгууль бол үзэжтэй хандаад ихе бит хоёр
бас олон удаа талбай дээр иргэний хөдөлгөөнтэй одоо хамтарч гишүүн багтай жагсаж ирсэн. Би энийг бас гайгүй тань хоёлаа герман сургалт төгсөөл нэвтрүүлэгчтэй хоёлаа чи гэж ярья хоёлаа би энийгээгээд ирсэн. Би хүмүүстэй та гэж ярьсаар байгаад таагаараа үлдчихсэн. Тэрийг зөв ойлгоорой. Тэр гүнээ нэг зүйл асууя. За. Герман орн тэр үеийн 80-аад оны эц сүүл 90-аад оны эхний герман орнд социализм гэдэг юм байхгүй болоод одоо энэ социализм бол ерөөсө болохгүй нэг юм байна. Тэгээ зөвлөлтийн перестройки уур амьсгал эхэлсэн. Тэр өөрөө яг тэр үед төгсөж исэн. Тэр отоогийн залуучууд нэг социализмыг ерөөсө сайн мэдэхгүй юм аа. Би эртээд нэг 30 настай залуутай ороод өөрөө одоо социализм гэдэг ер нь юу гэж төсөөлж байна өөрөө хэд Монгол залуу юм. Монгол залуу нөгөө хиний сангаж ууын баяр цогтыг одоо огцор баригаад одоо нийтэр тэмцээд байгаа талбай дээр жагсаад нэг ганцаараа яваад байгаа нэг залуу байгаа. Тэг. 90 он 5 настай байсан гэж байна. Миний бодлоор 4 төж байсан юм бол. Тэг чи одоо юу гэж бодож байна гэдээ асуусан тэр Бат Эрдэнэ гэдэг залуу. Гэхдээ би тэр 90 оны өмнөх Монголын амьдралыг одоогийн нэг хойд солонгос шиг болов уу гэж бодож гин гэж хэлсэн байхгүй. Тэгэхээр тухайн үеийн Германы амьдрал, тухайн үеийн Монголын социализм үеийн амьдралыг өөрөө нэг одоогийн заялангой залуучуудад хандаад нэг товч хэлж өгөхгүй. Тэгэхээр сайн байсан, мөрөнч байсан. Чи бид нар бол яг социализмын үед амьдарч байсан. А манай аав ээж хоёр хоёулаа ажил хийгээд тэ сайхан цалингаа аваад бид нэр цалин маанд ингээд сайхан хоолтой гэдэс чатглан мөр бүтэн ийм боломжийн сайхан байсан. Аав ээж хоёр маань 11 хүүхэдтэй. Өөрөө тэн үү? Би айлын 8 дахь хүүхэд. 8 дахь хүүхэд. Тэгэл бид нар чинь нөгөө би ах нарынхаа одоо хувцсыг тийм үү? Тэд нар жижигдсэн хувцсыг би өмсдөг, минийхийг ойж агаад миний дүүнэр өмсдөг. Тэгэл ёстой нэг хоёр идэхгүй хоосон анахгүй ингээ бас сайхан аз жаргалтай ийм үе байсан. Тэр социализмын нэг сайн тал байдгийн. Юу гэвэл хүн болгоныг нэг тэгш адилхан ийм нөхцөл байдлаар хангах гэж их оролдсон. Тэр зүүн германд ч тийм байсан. Ялгаа хоёлоо мэднэ ч зүүн герман тий. Зүүн герман социализмын тэр улсуудаас хамгийн өндөр хөгжилтэй, хамгийн сайхан амьдралтай, хамгийн ухаалаг тийм улс орн байсан. Тий. Тэгээд баруун герман зүүн герман хоёр нийлээд одоо зүүнийх нь ч одоо бүр баслаг гаргаад одоо юу гэдгийг тэр хан хэрмийг нурая гэдэг ингэсэн тийм биз тэр үед би бас одоо Берлиний хан дээгүүр даваад орж байлаа. Тэгээ одоо бол энэ зүйлийг хийсэндээ зүүн германууд бол сэтгэл хангалуун байдیں۔ ихэнх нь. За тий. Юу гэхээр нөгөө баруун герман гээд мундаг хүчтэй Европын хамгийн том эдийн засагтай одоо ах нь гинүү тий? Найцэн гэнэ үү те? Энэ нь тэднийгээ сайхан тэмэрч аваад тэгээ тэднийг одоо бас тэтгэж ингэж одоо бас нийгмийн халамж ажил хөдөлгөөн байдал. Гэхдээ энэ үгүй энэ хоёр өөр юм. Зүүн Германд ажил бүдэл одоо байгаа зүүн герман шүү дээ. Одоо зүүн Германд ажил бүдэл 11% байдаг. Зүүн Германда илүү байдаг юм. Заримдаа бараг өшөөч дээшээ яваад байдаг юм. А баруун Германда ажилгүйд 6% байх жишээтэй тийм. Монголд хэд байгаа вэ? А Монголд ч ажилгүйд ихтэй л дээ. Бас одоо миний бодлоор бол бараг 20-30% ажилгүй байх шиг байна. Бодтоо байхгүй шүү. Бодит тоогоо худлаа хэлдэг байхгүй юу? Ерөөсөө ажил гаргадаггүй тийм. Тэгэхээр ажилгүйд л маш их. А тэгэхээр зүүн Герман нөгөө үйлдвэрлэл, технологи юм баг хөгжсөн. Баруунд бол нөгөө бүх юмнууд байна. Тэгэхээр зүүн герман арахгүй ажилгүйд баруунаасаа хоёр дахин их байгаа. Одоогийн зүүн германы нутгийг ярьж штеп би. Хууч одоо хуучин зүүн герман социалист улс байсан. Одоо баруунтайгаа нийлсэн боловч тэр зүүн германы тэр хэсэгт нь бол ажилгүйд хоёр дахин ихээ. А тэгээд энэ хүмүүс яагаад болоод байдаг гэхээр нөгөө герман чинь нийгмийн халамж өндөртөө. Тэрнөө зүүн германыхаа ажилгүйдлийг тэтгдэг, ажилгүйчүүдийн мөнгө өгдөг, бүр ажилгүй болчих юм бол нийгмийн халамжинд оруулаад одоо үн төлбөргүй, одоо байр үн төлбөргүй, бас дээр нь хувцас, хоол, бүх юм өгнө. Тэр байтугай зул сарын баяр болоход баяраа тэмдэглэж гээд мөнгө өгнө. Ийм учраас германы ард түмэн хинэн ч гэсэн байргүй хүн байхгүй, ямар ч хоолгүй хүн байхгүй. А одоо юу гэдгийг эрүүл мэндийн туслалцаа авч чадахгүй нэг ч хүн байхгүй. Ягаад гэвэл нийгмийн халамж нь тэр хүний герман хүнийг хааж одоо юу гэдгийг хамгаалж чаддаг байхгүй юу? А тэр Монголд одоо энэ социализмыг социализмын үед бид нар бүгд л нэг жигд байсан.
одоо энэ зэрлэг капитализм руу орнгууч юу гэхээр нэг хэсэг нь маш баян болоод нэг хэсэг нь ядуу үлдээд тэр ядуу хэсгийг харах тийм хандах халамжийн тогтолцоо нийгмийн тийм сайн талын энэ одоо тогтолцоо байхгүй болчиход байгаа Монголд тэрийг төр бий болох шээ тэрийг төр бий болох хэрэгтэй байхгүй гэдэг болгоё гэхээр төр мөнгө муутай Монголч нэг ядуу буурай орно. А дээр нь тэр орж ирж байгаа жоохон хэдэн мөнгөний дээгүүр нь идэж уугаад тэр баялаг маялгийн өрн таран хийчихэр бүрч юмгүй болчиход байгаа байхгүй юу. Тэгэхлээр энэ ядуу буурай оронт чинь энэ зэрлэг капитализм тэр хуулбарлаж авч тэр чигээр нь авах чинь боломжгүй юм а гэж би үзэж байгаа. Би бол өөрийгөө сүүлийн хэдэн жил социалист үзэлтэй хүн гэж ойлгосон. Тэгээ энэ миний тэр хүүхдийн мөнгө хүүхдийн мөнгийг 10 мянга болгосон. Би бас хүүхдийн мөнгийг 20 мянга болгосон шүү дээ. Энэ тэгээ хүүхдийн мөнгийг цаашид одоо энэ онцгой тий энэ хүүхд харсан бодлогыг өсөө дэлгэрүүлж авч явах ёстой гэж би боддог. Хүмүүс мэддэггүй бодлоор хүүхдийн мөнгөний асуудлыг өөрөө ах гаргаж ирсэн. За дараагийн зочныг авчие. 2 минутын хугацаа танд байна. Байна уу? Байна. Байна. Яриа л. За та жоохон чанга ярихгүй сул байна. За. За танд юу ч гэсэн энэ сонгууль төсөлдөж байгаа баяр хүргэе. Тэгээд таур ирүүл мэндийн чиглэлийн эмч хүн гэж би таныг боддог. За. Одоо Монголын энэ салбар юу ямар байгаа? Энэ Улаанбаатарын өвчин ямар байгаа? Таур сайдын бас хийж үзэж ирсэн. Таван нам хэрвээ сонгуульд тодорхой хэмжээний суудлаар гавлаа гэхээр та энэ эрүүл мэндийн салбарт ямар ажил хийх гэж бодож байгаа вэ? Аа баярлалаа. Тэгэхээр ийм юм аа. Хоёрдугаар та яагаад хөвсөлөөс дэдэшгүй эрдэлтийг сонгох болсон юм? За тэг юу тэг юу. Болно. Одоо болцсон уу? За байна. За. Аа баярлалаа. За тэгэхээр нэгдүгээрт нь хөвсөлөөс нэхэлчээ те. За тэгэхээр За Хөвсгөл аймагт би 12 жил их хурлын гишүүн байсан. Одоо манай хөвсгөлчүүд бас зарим нь ЛА телевизээ, ЛСН телевизээг үзэж байгаа байх. Би нэгтийн муу гишүүн бас байгаагүй юм шүү. Бас нэг ард түмнтэйгээ уулзаад чадах хэрэгээр явж исэн. Тэ. Хоёр дахь хүүхдийн мөнгө төгрөг санаачилсан. Ер нь бас Монголын сая гаруй хүүхдүүдэд бас энэ буян болсон. Тэгээд бас нэг ардчил хүний эрхийн төлөө бас нэг тэмцэж явсан хүн гэдгээр Манай өвсгөлчүүд надад бас нэг тийм муудсан юм бол бас байхгүй байх гэж би бодож байна. Худлаа хилээд хулигтаад алга болсон юм бас байхгүй надад. А магадгүй 12 жил сонгогдсон мэдээж ард түмний амьдрал өвсгөл сайн болоогүй тийм биз. Тэгээ энэ 12 жил болоход би сөр хүчний гишүүн байсан шүү. Намаг л ямар ч байсан 2000 он 2004 2008 онд их хурлын гишүүн болоход ардчилсан нам цөөнг А одоогийн ардын нам дандаа олонх болж ардын намын мөрийн хөтөлбөр хэрэгжиж ирсэн шүү. Тийм болохоор ялагдсан намын гишүүн чинь хуйтартай байдаг байхгүй юу? Үнэхээр за нэг талаас тийм те. А манай хөвсгөлчүүд одоо зарим намайг эргээд ирээсээ баг одоо нэр дэвшээсэ гэж хүсэж байгаа хүмүүс зөндөө байгаа тухай бас надад мэдээлэл ирдэн шүү. Та өвсгөлөөсөө нэр дэвшээч эрдэнэт гэж явахаар энэ дэрвэл таныг одоо бас эргээ сандсан байгаа шүү гэж тийм. Давас өнгө рейтинг унчлаа шүү. Оо мэдээж одоо ман намд орон гутал хүмүүс хэлчихсэн. Тэгээд дээр нэмээд одоо нөгөө MCS инх хамглан биш үү? 2012 оны сонгуулийн өмнө баг 2 жил гаруй хугацаанд 10 тэрбум төгрөг зарсан байхгүй юу? Өө баг айл болгонд л юм авч өгөөд луц муцсан гээл тэгэл ухна мохн юу үлээ бүхэл юм авч өгөөл ингээл байсан. Одоо тэгээ тэр хүмүүс нь одоо нэг сайхан амьдруулна гэсэн хүмүүс чинь чадахгүй шүү дээ мэдээж те. Тэгээ нөө инх хамгалантайгаа сайхан амьдрья гэд ингээл бүр ном мом ингээд тараацсан байсан шүү дээ. Одоо тэр хөвсгөлийн ард түмнийг би хэлмээр байгаа. Инх хамгалантайгаа сайхан амьдрий гэсэн бүтэж гэнэ үү, бүтэхгүй байна уу? Бас нэг сайн эргэд нэг сайн бодороо гэж тий. За үний эмийг бас үннээр нь хэлчлээ тий. Яг тийм ном байсан би үр уншсан. Инх хамгалангийн зургтаа инх хамгалантайгаа сайхан амьдрий гэдэг тий. Тэгэхээр үнэхээр инх хамгалан бол сайхан амьдруулъя л гэж тийм юм хийсэн баг тий. Тэгээ чадчихж байгаа юм уу? Гүн далаатайгаа сайхан амьдрий чадахгүй өгдөг лээ. Би хизээч гүн далаатайгаа сайхан амьдрий гэж тийм юм хэлж ярьж тийм одоо ном юм одоо гаргаж ард түмэнд өгч ярьж яваагүй. Ягаад гэвэл би тэр хүмүүсийг одоо сайхан амьдруулчий гэж тэгж хэлж чадахгүй. Ягаад гэвэл тэр чинь
Тийм амархан хийчих юм биш. Ганц хүн энийг хийж чадахгүй шүү дээ. Гөө гөө яг би мэдээж арчилсан намын гишүүний хөвд те арчилсан намын одоо мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлж одоо юу гэдгийг нөгөө улс шиг хөгжиж хүн шиг амьдрий гэдэг тэр хүрээнд л ярьж байгаа болохоос биш тэрнээс халиад одоо гүндалатаага сайхан амьдрий гэж би 2000 онд ч хэлж байгаагүй 2004 онд ч хэлж байгаагүй 8 онд ч хэлж байгаагүй 12 онд ч хэлж байгаагүй. Үүндээ би бол хизээч илүү дутуу юм амлаж сайхан амьдруулна тэгэн намайг сонгоод өгвөл одоо гоё болгох чинь ингэ чинь маргаашнаас эхлээл танаа төлөөг чинь хагалж өгнө нүүрсий чинь аваад өгнө юу гэдгийг хүүхдээ чинь сургаад өгнө ямар нэг юм болвол мөнгө төгрөг бүгдийг ингээд өгч чинь тэгээд одоо үйлдвэр мүлдвэр юм бариад ажлын байртай болгож өгнө гэж хизээч хэнт ч хэлж байгаагүй. Би өнөөдөр Эрдэнэтэд нэр дэвшэх гээд явж байгаа Эрдэнэтийнхэнд ч гэсэн би тэгж ярьж байгаагүй. Монголчууд чинь сайхан амлалт өгөл сонгоод байна шүү дээ. Эрдэл. Үнэн хэлсэн үнийг сонгох. Би зөндөө олон одоо хүмүүсийг санаж байна. За би нэг зүйл тэгвэл би хэлчих. За одоо энэ боловсролын сайд нөхөр байна шүү дээ. Ган төмөр билүү. Энэ нөхөр чинь 2004 билүү 8 онд ч билүү. Нэг энэ гэр хороолттой газраас нэр дэвшсэн юм дэг. За бүгд гэр хороолт амьдрна гэж тэгжсэн. Бүр ингээ гэр барээд амьдрын та нартай гэж. За тэрийг би санаж байна. Көкшүүзэн Батбаярыг санаж байна. 100,000 хүнийг Япоо явуулна гэд. Тэгээ 100,000 хүн явуулаагүй, ган төмөр гэр хороолт очоогүй. Одоо энэ ерөнхий сайд нөхрийг санаж байна. Энэ хэн бэлээ? Сайхан бэлэг. Сайхан бэлэг. Одоо ингээл интернетээр ингээд нэх гоё ингээд тал хургуулна ч илүү те. Одоо нэр 2008 оны сонгуул шүү. 2008 онд интернетээр ингээд монголоор ингээл гоё интернетийн сүлжээ мэлжээ гоё юм гаргаад тэндээс нь ингээд баг мөнгө монголчууд хожоод талах тэрнийгүүрээ талхаа аавна гэж ярьжсэн. Тухайн үед эн чинь өөр нэг харилцаа холбооны газрын дарга марх ч илүү те. Сайхан бэлэг чинь тийм мэжсэн шүү дээ. Тэгээд 2008 онд тэгжсэн те. За өөр за миний л мэдхийн за арханга билүү дээ биш э өвөр ханга нөхдүүд ярьжсэн өвөр ханга сонгогдсон чинь батхуу за зоригт шуудан зоргоо за бадам дамдан за чин зориг агаагаа нэг нь би артистын намын хэрэг ярьж байгаа одоо манай инколд байсан билүү те сандаа үгийн холд тий эднэр чинь 1000 үйлдвэр 100,000 ажлын байр бий болгоно гэж хүртэл ярьж ирсэн. Гэхдээ ингэж хүмүүс амлдсан байх лээ. Мэдхгүй одоо бусад намууд нь бас яаж амлж ирсэн, яаж ирснийг би сайн мэдхгүй байна. Энэ олон юм. За ямар ч юм миний мэдхийн манай нөхдүүдээс суучин арчсан намын нөхдүүдээс ингэж амлж ирсэн. За манай хөвсгөлийнхэн мэдж байгаа. Би нэг үйлдвэр ярина гэж хэлээгүй. Өөр одоо нэг ширхэг одоо юу гэдгийг тим юм өгн ингэн тэгнэ гэж амлж байгаагүй. А зарим хүмүүс одоо над руу ингээд телевизээр ярьдаг байхгүй юу? Хөвсгөл аймагтай Гүндала баахан хотлаа юм ярээд нэр нүргүй болоод одоо хөвсгөл явж чадахгүй Эрдэнэт явж байгаа гэх чишэний те. Хэрвээ би ямар нэг юм амлаад хөвсгөлийнхэнд 12 жил тийм үү? Их хурц суухтаа. Тэгээд биелүүлээгүй болвол тэр юм энэ те. Цаасан дээр байгаа шүү дээ тэр чинь тийм үү? Миний гаргасан сонин сэтгүүл бүх юм нөгөө инх хамгалантайгаа сайхан амьдрья гэдэг инх хамгалан гаргацсан байсан шиг миний тийм юм байдаг болвол дараа энэ телевиз дээр аваад ирээрээ авчраад энд үзүүлээрээ би тэр хүнийг тэр авчирж өгсөн хүнийг 10 сая төгрөгөөр шагнаа. Тэгээ шагн чи одоо хөвсгөлөөс олоод аваад ирээрээ тийм одоо байгаа болвол альсгүй бол хуйлаад авцсан бол хэрэггүй. Гүүгээ далагийн ачаар арт тэмн хүүхдийн 20,000-ыг авсан гэдэг бол түүхэнд цагаан дээр хараар бичгдээд үлдсэн зүйл. Тэр хэзээ нэгэн цагт арт юм уу? Би хүмүүст бас тэ хүмүүс ингэ нөө нэг айгүй буруугаар ойлгодог байхгүй юу? Одоо шинэ намайг Эрдэнэтэд сая хүмүүс хүн асуулаа шүү дээ. Та хөвсгөлд ягаад нэр дэвшэхгүй байгаа юм бэ гэх тээ. Уу би хөвсгөлд нэр дэвшээ гэж бодсон ч гэсэн намын дарганы хувьд Эрдэнэтэд нэр дэвшээ ойрхон юм төвлөрсөн юм гэж байгаа шүү дээ. Би ч бас одоо өөрийнхөө нэр дэвшигчдийг одоо юу гэдгийг тойглоод энэ Улаанбаатар хот дахин одоо юу гэдгийг бусад газруудад бас явна шүү дээ. Тэгж бодож би уг нь энэ Эрдэнэтийг сонгосон юм. Тэгэд асуултанд хоёлаа хариулсангүй. За тэр их асуултанд. Эрүүл мэндийн сайд болов юу их вэ? Улаанбаатар. Тийм болохоор би хэлээд байгаа төрүүчийн юм ийм. Би хөвсгөлд худлаа яриад хөвсгөлийнхний хулигтаар нэр хүнд нь унчаад Эрдэнэтэд нэр дэвшиж байгаа хүн биш ээ. За би зүгээр нэр хүнд сайтай байсан гэж худлаа хэлмээргүй байна. Тэгвэл би ямар ч байсан бусад нэг гişүүдээс нэг дордсон тийм хаяад тойрго хаяад явчихсан худлаа хилээд хулигдцсан тийм хөвсгөлийн гişүүн байгаагүй юм шүү.
хин нэгэн хүн одоо ямар нэгэн бүнд далаа амлаад худлаа хийлээд хошигтаад явцсан гэж байгаа бол баримт нотлогыг нь авчираад энэ телевизэд арслан гэдэг хүнд авчираад энд дараагийн 7 хоногийн энэ цаг энэ минутад авчирж өгөөд тэгээд тэр юмыг авчрах юм бол би 10 сая төгрөгөөр тэр хүнийг шагнаад уучлаараа би ийм юм хийгээ хулигдсан байна гэж хөвсгөлийн ард түмэн Эрдэнэт Монголын ард түмнээс уучлал гуйгаад тэ сонгуульд нэр дэвшгэ болиход бэлэн байна. За 10 сая төгрөг хожих боломж байгаа юм байна. Найруулагчаа нөгөө хийж байгаа нэг өгчихгүй боломжтой бол тэр хооронд би нэг асуулт аваадах. За танд 2 минутын хугацаа байна. Байна. За таныг сонсч байгаа та асуултаа тавиарай. Тэгээ на сандрах анх удаа телевизэд холбогдлоо. За. Тэгээ на гундаслаг энэ арт түмний хайрхи намын дараг гэж байгаа байхгүй. Тэ. Яг нэгнийхээ утга учирыг яг тайлбарлаад өгч. Тэгээд бас нэг юм хэлье. Та яриа таныг сонсож байна. Нэг нэгнийхээ бүхшийг ухаагүй л та нар бүгдээр л адилхан. Аа. За. Төв энэ нам засгаад мөнгө идэвчл гарч ирчих юм уу? За. Энэ тийм би хэрвээ худлаа ярьсан болвол одоо тэр сонссон хүмүүс нь гүн далаа худлаа ярьсан гэ маргааш хэвлэлийн багвартай идэх ч юм уу фэйсбүүк юм дээр гаргаж болно шүү дээ. Би яг өөрийнхөө нүдээр харсан ийм цаарснуудыг яриад байгаа байхгүй юу? Энэ хамгалантайга сайхан амьдрий гэсэн цаарсыг би харсан. Ийм бүр ингээ бичсэн өнгөтэй ийм том ном байсан. Би зарим үед ингэж боддог. Мао Зэдэнг хэлсэн байдаг шүү дээ. Ард түмэл цагаан цаас. Тэрэн дээр юу ч хийчихв. Тий. Ард түмний толгойг амархан угааж шүү дээ. Гүн долоо муу ингээл үгүй үгүй. Нэг арчхаар муу болоод явчих юм баг. Угаа хүнийг бүхэд дормжилж болно уу болно. Одоо нэг үг байдаг шүү дээ. Мар ямиг 1000 удаа цагаан гэж хэлвэл тэгээд 1000 хэлсний дараа саарл болчтой. Дахиад 1000 удаа цагаан гэд хэлчихвэл бүр цагаан болчтой гэж байгаа байхгүй. Ийм зарчмаар явдаг улс төр идэх хүмүүс байгаа. Энд ихтэй миний зарчим биш. А би бол хинээс ч айхгүй. Тэ би энэ телевизээр дараагийн 7 хоногт хин нэгэн хүн гүн далайгаа та тим юм амлаад тэгж худлаа хийж хулигтаад гээд одоо юу гэдгийг те тэр сайхан бэлэг талхургуулна гэсэн шиг тийм үү 1000 үйлдвэр 100000 ажлын байр бий болгоно гэж өвөр хангай нөхдүүд ингээ цаасан дээр бүгдээрээ гаргацсан байсан тэр юм хүмүүдийн би хотод өөрийн нүдээр би хоёр нүдээр харсан юм а хэлж байгаа юм штэ тийм үү альсгүй ган төмөр шиг гэр хороололд амьдрна гээд ингэж яриад хулигтцсан хүмүүсийг л би яриад байна альсгүй Күкшүүзэн Батбаяр шиг 100000 хүнийг Японд аваачиж ажиллуулна гэж яриад тэгээд дараа нь зүхтаацсан шүү дээ. Тэр тэг үнэн л юм шүү дээ. Одоо энэ хэрвээ гүн далаа тийм юм худлаа юм ярьсан бол та энд аваад ирэлтэй. Тэгээд тэр 10 сая төгрөгөө авал та. Би бэлнээр нь авчирч өгнө. Сүүлчийн зашин асуусан ард түмний хайрлаа гэдэг намайг тайлбарлаач гэж би яг асуух гэж байсан. Ард түмний нам, ард түмний хайрлын нам хоёрын ялгаа юу вэ гэдгийг бас нэмээд асууч. Би 10 жилийн өмнө ард түмний нам гэж байгуулж байсан. Ер нь л нэг тийм ард түмний төлөө ажиллах ёстой байн шүү гэж боддог тэр миний бодол юм. Тэгээд тэр нам намайг гарснаас хойш үйл ажиллагаа нь зогсон байдалд ороод байж ирсэн юм. А би тэр намыг өвдгийн амлиулаад тэ өвдгийн буцаага сэргээгээд явж болох л байсан. Тэгвэл би нэг зүйлийг бас хий гэж бодсон юм. За чи нам байгуулад явъя гэж тэ тусдаа ингээд явъя гэж бодож байгаа бол өөрийгөө чи шалгах гээд. За ингээд би яг жилийн өмнө 4 сарын 3-нд Эрдэнтед очсон юм. Тэгэхэд бүр айгүй ингээд их цасан шуурхтаа тийм өдөр байсан. Надад бичлэг юмнууд нь би Facebook дээр тавьсан байгаа. Тэгээ би Эрдэнтийн амрын талбайн тэнд спорт комплексийн урд нэг сандал тавиад ингээд гişүн өлсүүлж гэнэ гэж суухад надад 400 хүн гişүнээр хэлсэн. Тэр цасан шуурхтаа. Тэр цасан шуурхтаа өдөр. Би тэр хүмүүст нэг ширхэг ном өгөөгүй, нэг харандаа өгөөгүй, 50000 төгрөг өгөөгүй. Би юу ч өгөөгүй. Би зүгээр л ард түмний хайрлыг гэдэг нэртэй нам байгуулах гэж нэгээ суулсан. Ингээ суухад эхний өдөр 400 хүн, дараад нь 400, дараад нь 300 хүн. Энэ цастай өдөр.
Утам талми ногоноро багаса чинь дуу гараад ирсний дараа хүмүүс тэгсэн. За энэ хошин шагийнхан соёл урлагийнхан бол ажилгүй болох нэ. Гөм авьяастай байна гэж. Уу энэ бол тийм барууны орнуудад байтгал зүйл дээ. Манай монголчууд энийг айгүй содон соргог хүлээж авч байгаа. За хаста урлаг төчөө үнс гэдэг юм. Өөрөө чинь ингэснээс хойш одоо бас зөндөө олон хүмүүс бас дуудуулаад эхэллээ. Энэ ямар учиртай юм бэ? Авьяас. Гөв би өөрөө дуулах дуртай. За тэ морь унаад цайхан дуудуулаад мал хариулаад явж исэн усанд орохдоо ч гэсэн дуудуулдаг. Тэгээ өөрийнхөө хоолоогоор ингээд дуудуулсан. Тэгсэн чинь л одоо намайг л одоо баг хууль зөрчлөө дуулж болохгүй юм шиг л юм яриад байсан. Тийм байхгүй. Энэ хүний эрхийл асуудал. Тийм шүү дээ, тий. Би дуулж болдгоо юм шиг байна л дээ бодвол, тий. Бас казакар дамбардаа дуулсан. Аа, казакар би хоёр сайхан дуу мэднэ. Ер нь ч би бас юу гэдгийг бэсрэг уртын дуу энэ төр дуулдیں۔ Бас уг нь өнгөө орчвол торохгүй дуулд юм аа. Энийг хүмүүс бол элдэвтэй өнгө гэдэг. За нэг зочин авчий. Одоо 1 минутын хугацаанд асуултаа тавьж байна. Нэвтрүүлэг дуусах төгсж байгаа учраас таныг сонсож байна. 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 Байна, таныг сонсож байна. Аа би энэ гүнд байгаас нэг юм асуух гэсэн юм аа. Аа тэгээ. Юу асуумаар байна? Энэ Акмнэ хайрлигэд энэ нам байгуулсан байна л да. Тий. Тэгээд одоо энэ атомны хайрлигээд их гоё нэр өгсөн байна. За. Тэгээд энэ чи одоо яг атомны хайрлж байгаа юу? За, ойлголоо.
баярлалаа дагцж байна. Хоёлаа яри. Тэгэхээр ийм юм. Өнөөдөр яг үнэндээ бол Монголын энэ төр засгийн нэг алдаа нь юу гэвэл ард түмнээ хизээч хайрлаж байгаагүй юм шүү. Үннийн л хэлчээ. Ард түмнийхээ төлөө сэтгэл гаргаж, ард түмнийхээ төлөө ажиллаж байгаагүй юм. Миний үгээр бол ард түмнээ хайрлаагүй юм шүү. Ард түмнийг гэж бодоогүй учраас энэ муухай юм чинь бий болж байгаа. Таман дээр гоё юм яриалээ. Таман дээр ард түмнийг хизээч хайрлаж байгаагүй. Ард түмний өмч хөрөнгө бүх юмыг идэж уусан. Ард түмэнд очих ёстой байсан бизнесийг очиулаагүй. Ард түмний авах ёстой байсан боломж олцоог өгөөгүй. Ард түмэнд очих ёстой байсан өмч хөвчлийг өгөөгүй. Дээгүүр хааж авсан. Ард түмэнд очих ёстой тэр газрын баялаг юмыг өгөөгүй. Ард түмнийг л ерөөсө бодоогүй байхгүй. Дандаа хувийн эрх ашигаа бодсон. Тийм учраас би эмч хүний хувьд өнө онш тавьсан. Төрийн бодлого бол ард түмнээ бодоогүйгээс, ард түмнээ хайрлаагүйгээс буруу болжээ. Суурь нь буруу тавигдчихэ. Тийм учраас ард түмнээ хайрлаа гэж нэрлсэн. Намайг энэ нэрийг өгөх гээд байж хахад өчнөө олон бас найз нөхөд миний гэр бүлийн хүмүүс сүртер хэлжсэн. Бүгд л ард түмнээ хайрлаа гэсэн чинь одоо нэг л сонин сонсогдоод байна те. Нэг л ойлгохгүй байна те. Ичээд энэ ч гинүү зарим нүгүр те. Тэгжсэн. Би зүрж ард түмнээ хайрлах ёстой юм. Ард түмний хайрлаагүйгээс болж бүх юм буруу болсон юм аа. Ард түмэндээ сэтгэл гаргаагүй бодоогүй хувийн эрх ашигаа бодсон юм хүмүүс. Тэгэр би хэлж байгаа. Энэ ард түмнийгээ л бод. За зүгээр хайрлыг л учир зүггүй үнсээ тэврээд ээн гэсэн үг биш те. Ард түмнээ л амьдралтай болгох тэр ард түмэндээ өгөх ёстой юм нүг. Ард түмэндээ тэр залуучуудаа хийх ёстой бизнесийн хийлэг бити бүгдийн дээгүүрээ хувааж аваад идэж уугаад гадаадад хам гэмийн гаргаад бай гэж хэлж байгаа. Үнээр тийм учраас л энэ ард түмний бодоогүйгээс бүх юм буруу болсон шүү. Дээр нэмээд энэ муухай зэрлэг ардчлал зэрлэг капитализм гэдэг юмыг Монголд хуурамчаар одоо хуулбарлаж дуурайгаад байгаа юм. Тийм биш ээ. Монголын өөрийнх нь зөв зам явах ёстой юм. Ард түмнээ гэж бодоод ард түмнийхээ төлөө гэд дээр нь Монголын онцлог тохирсон тэр зөв зүйтэй тэр замыг олоод явах юм бол Монгол сайхан хөгжиж чаднаа. Түрүүн зочин асуусан та хэрэв маа одоо эргээд эрүүл мэндийн сайд болох юм бол энэ улаан бурханд юу хийх вэ гэж. Тэгэхээр ийм ер нь улаан бурхан ч биш те. Энэ эрүүл мэндийн салбар гэдэг чинь илгээрэ хэвтцэн сэхэнд орцсон хуй. Энэ 26 жил. Энэ 26 жил шүү. Эрүүл мэндийн салбарыг зөнд нь хайсан. Энд Монгол ардын нам арчсан нам хоёулаа буруутай. Та сайд байхдаа яасан? Гэхдээ би 9 сар сайд байсан те. Намаг ажил хийлгээгүй. 9 сард ч одоо хэцүү. Юу ч хийхгүй шүү дээ. Дээр нь нэмээд энэ тэр эрүүл мэндийн салбарыг зориуд хөлдөн хөрс сайжсан ойлгодгүй энэ Мегомби Инколт гэдэг ерөнхий сайд байлаа шүү дээ. Бүр намаг өөрө огцруулсан хүн шүү дээ. Мегомби Инколт тийм үү? Ганц одоо герман сургууль төгссөн мэрэгжлийн эмч хүн арай гэж очихт нь бушуухан дээр доороос нь хавчиж хагаад хөөж зайлуулсан хүн чинь Мегомби Инколт шүү дээ. Улаанбаатар хотыг яаж газрын зард будаа болгож бизнес хийсэн тэр нөхөр чинь бас Монголыг тийм сэтгэлээр тэн хандж байгаа шүү. Одоо сайд байхгүй хуульч хүн. Энэ ер нь хүний эрүүл мэнд шиг чухал нандин юм байхгүй. Амь нас шиг чухал юм байхгүй. Эрүүл мэндийн алдууд бүхнийг алдсан тооц гэдэг юм. Тэгэд эрүүл мэндийн салбарыг тэнц сэтгэлтэй тэр мэрэгжлийн хүн очтгийн тэрийг зүгээр нэг ганц сайд нь очиод зүгээр болгочтгүй юм бас тэрий чин дэмждэг засгийн газар тэр дэмждэг ялсан нам баг байх шээ. Тэг үгүй зөвхөн баг биш те. Одоо би эрүүл мэндийн сайд байлаа гэдээ очиход тэр эрүүл мэндийн одоо талбарт хэрэгжүүлэх гэж байгаа тэр шинжтэл гин үү тэр сайн сайхан юм гин үү те тэр болгоны тэр ерөнхий сайд нь тэр ялсан нам нь одоо арчилсан нам ч байноу те тэр нь дэмжээд за тгий ингэж хөрөнгө оруулт хий ингэж цалингийн нэм ийм эмнэлэг байгуул ингэж тоног төхөөрөмжөө авъя ийм ийм юм хий ингэж улаан бурхнаас салъя энийг нь бүгдийн дэмжих хэрэгтэй байна таны дэмжээгүй гэсэн дэмжээгүй шүү яаж дэмжих юм намайг Мегомби Инколт намайг дэмжих нь гэдэг огцруулж явсан юм шүү дээ за дараагийн зочныг авчлаа за 1 минутын хугацаа танд байна аа сайн байна оо энэ хүчлээ амгийн дараагийн сумын иргэн байна за А тийм манай айн их дурд нь 12 жил гарч байсан Гүндлал хамгийн Гүндалаа гэдэг хүн оргосч байгаа байна. А хэний Гүндалаа? Ламжуу. А юу нэ ламжуу тий. Тий. За. Урднаа 10 дуурын гэдээ дүү
дүүгээ нэгдэлүүлж ингэ маа суманд очоод бид нартай сахин мөнгөний тэмцээн үүсгэж зохиож байсан л да өөрөө. Тэгсэн би тоглож байсан өөрөө сах хүүхдүүдтэй сах тоглож байсан. Би 10 дуурын ангийн хүүхд байлаа. Тэгэхээр бид нартай цуг одоо юуны тоглолт гэж хийгээд сонгуулийн одоо дүүгээ тавьчихад оролцуулж ирсэн л да. А тий манай дүү нэр дэвшингээ явж ирсэн тий. Тий тий. Тэгээ дүүгээ та нэрээ нэрийн дараа татаад авсан шүү сонгуулийн. Оо аргагүй ихэн татаж авсан юм уу? Тэр чинь А ийм ахын яг одоо үнний нэрчээ. За дүүгээ татахгүй бол чиний нэрийг татна гэж намайг одоо энэ хин дарамтлсан байхгүй юу? Оо тэр үед арчилсан намын дарга эвслийн дарга хийжсэн одоо энэ мэд сайхны их сайхан. Чи дүүгийнхээ нэрийг тат тэхгүй бол чамайг татлаа гэж. Та зургтаасаа жоохон холдчихгүй шүүгээ ороод. Тийм юм болсон шүү дээ одоо яг уу. Асуусан болохоор үнний нэрчээ. Яг та Эрдэнэ бүтгийг сонгосон гэдэг их сонирм байналаа. Хүсгэл аймагтаа та гардгаараа гарна шүү дээ. Ер нь бол за түрүү өгнө. Өөстэй айгүй гоё тий. Энэ залуу айгүй гоё хэллээ шүү дээ. Би энэ хүүхдүүдтэй сагс тоглож байсан. Би сагс тоглох дуртай. Одоо би Эрдэнэтэд очоод бас хүүхдүүдтэй сагс тоглоно шүү. Би пүүзээ авцсан, сагсныхаа бөмбөгнүүдийг авцсан яваа. Шийд мэд нь эвдэрхий болвол тэнд нь сайхан шин шийд тавьжгаад хүүхдүүдтэй сагс тоглоно. Эрдэнэтийн залуучууд надтай сагс тоглоход бэлтгэж байгаараа. Би бас нөгөө хатгал 10 жилийн сагсны багийн ахлах ч байсан юм би. Сонёж уралдаж байсан шүү дээ. Аа тий. Тэгээ саяхан би нэг хідэн залуучуудтай сагс тоглосон. Бас нэг цаг тоглоход бол одоо нэг 20 эдтэй залуучуудтай би яг ажилхан гүйж байгаа. Бас ядрахгүй байгаа. Тэгээ би хэлж байгаа. Энэ залуу сая над хэллээ шүү дээ. Та Хөвсгөл аймагт эргээд нэр дэвшгэд одоо энэ жил гарна шүү гэж. Тэгээ нэр Хөвсгөлөөс над руу олон хүн ярьсан. Судлагаач гэсэн тийм байна гэж байгаа. Өөр нөгөө энх амгалантай сайхан амьдрыг гэсэн нөгөө хүмүүс сайхан амьдраагүй. Нөгөө олон төрөм төгөрөг цацчихсан бас юунд болохыг хэвчээ нөгөө юма цацгаа болцсон. Тийм үү? За одоо нөгөө бие даагч нь нөгөө ардчснаа ардынам хоёрын дундуур ингэж жагаад даваасрын чинь гарцсан шүү дээ тий. Одоо ардын намд орцсон, бүр амар болцсон. Одоо Хөвсгөл аймагт арчсан намаас нэг төвш хүн байхгүй болцсон. Олегтөө тэнд үзчихээр аавын хүү, ээжийн охин байхгүй болцсон. Тэгээ ерөнхийдөө бол Хөвсгөл аймагт арчсан нам ялагдахад бэлэн болчиход байгаа байхгүй юу? За. Нөгөө тэгээд энэ тарэлэнгийн залуу тэгж шүү дээ. Намаг тэнд орчиход надтай хам сагс тоглож ийсэн гэж тий. Ахын бас гайгүй сагс тоглодог залуу байлаа. Амирх нөхртөө үгэн бол шонсгүй Хөвсгөл. Мэдхгүй тэр ахид өвшөхгүй байхаа тий. Тий. Гэхдээ спорт бол одоо герман төгс хүмүүс сайн хийдэг юм. Өөрөө байна. За, яас герман төгсөн бум ялагч байна, тэрвэш давг байна, Дарс Хватер гэдэг тэр бүгдээрээ л одоо герман. Гэхдээ хүүхдүүдтэй сагс тоглоно гэдэг чинь гоё шүү дээ. Тэр гэдэг нь манай монголчуудад тэгээд 30 гараар сүүлийн үед л бүрэн бүрэн болчих. Энэ их тархалт гэдэг чинь бас их буруу юм байгаа юм шүү дээ. Одоо нөгөө нэг сахар, чихрийн өвчин, зүрх судасны өвчин, нөгөө даралт тэгээ нөгөө даралтаас үүссэн харуулт тэгээд энэ үе мөчний өвчин энэ болгон чинь тэгээ ходоод модоод энэ бүхэн чинь энэ юунаас болж байгаа энэ их таргалтаас болоод байгаа энэ хүмүүсийн тэгээ би энэ эмч хүний хувьд нэг зүйл хэлчмээр байгаа ер нь манай монголчууд тэр гурилтай хоол хийдэг за гурилтай хоолны тэр гурил их таргалуулдаг байхгүй юу да ялангуяа цагаан гурил аа цагаан гурил ер нь харч байсан та ер нь өөхтөө мах иддэггүй би өөхтөө махыг чанчаад Тэгээд өөхнөөс нь баг зэргийн ингэж алгалж аваад аа тэгээд голдуу бараа махыг нэддэг. Ер нь багийн тим байсан. Аа шүлтөө хоол идэнгүүт гурилын орхиод гоё шүлийн нууцж байгаа. Айл болохоор тос байх та. Тэгвэл гоё тостой гоё нөгөө нэг өөхтөө махараа хоол хийн штэ. Өөхтөө махараа хоол хийгээд өөх тосын ерөнхийдөө үлдээж шүлийн идээд хар махыг нэдчихдээ. Тэгэхэр их жин нэмэх нь гайгүй байдаг байхгүй юу? Одоо жингийн асуудал их байна. Хамгийн гол юм чинь Монголд хилээд байгаа юм чинь тэр тос тэгээ тэр гурил шүү. Гурилтай хоолны чинь бараг 80% нь тэр гурил байгаа байхгүй юу? Гурилтай. За дараагийн зочныг авчлаа. Та асуултаа шууд тавьж болно уу? Сонсч байна уу? Байна байна. Байна уу? Байна байна. Байна уу? Байна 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 сонсч байна. Зөвхөн далайн үүтэ баяр хүргье. За баярлалаа. Зөвхөн далайн үүч эрүүл мэндийн сайд байхтай. Ер нь 9 сард ч гэсэн чи чанартай их юм ирсэн шүү. Гэхдээ яах вэ? Эмнэлгийн гэр нуусуудын харьцаа мэлсээ ямар өндөр соёлтой болсон. Дандал эсвэл зөвхөн далайн ер нь. За яах вэ? Баярлалаа баярлалаа. За чадвартай хүн шүү. Миний хувьд барьцын өгч юм бол эрүүл мэндийн сайдыг ёстой нэр ардныхаа төлөө зүтгэн зүтгэн болоорой гэж өрөөж байна. За баярлалаа. Ирэх сонгуульд ард түмний хайрлын нам хідэн суудл аваад засгийн газрыг одоо хамтарж байгуулах юм бол би хамгийн түрүү эрүүл мэндийн сайд болёо гэнэ.
Надад одоо бусад газрын сайд хэрэггүй. Би одоо эрүүл мэндийн сайд намайг одоо болгох юм бол Монголын ард түмний эрүүл мэндийн төлөө ажилламаар энэ нэг зүйлийг хэлье. Одоо энэ ханиад байна шүү дээ, ханиад том уу? За. Энэ чинь тийм нэг вирусаар үүсгэгдэж байгаа. За. Тэ? Одоо herpes гэдэг нэртэй вирус үүдгийг. За. Herpes тэ. Тэгээд голдуу одоо энэ вирус маань өөрөө одоо ханиад авсан хүнээс л ингээд дамжаад бие биендээ хүргэж байгаа. Тэгэхээр энэ 3 сая хүн байна шүү дээ Монголын. Энэ 3 сая хүнийг ханиад томооны эсрэг вакцинд хамааралдуулчихвал Монгол бас одоо ханиадгүй болчихно шүү дээ. Энэ маш амархан. Их мөнгө ч орохгүй. Яагаад ихгүй вэ? Гэхдээ энийг нөө энийг ойлгохдаг хүн байхгүй. Одоо баг энэ вакцин жуулна гэдэг чинь хортоо гэдэг юм ингээд яриа сууж шүү дээ. Тэгэхээр 3 сая хүнийг ханиадны вакцин хийхэд ерөөсөө энэ хийдгэн төгрөг орно. Бүр 3 сая хөдөлтөд авахд маш бага мөнгө орно. Тийм үү? Эргэжтэн авах. Тэгээ нэг цэцэрлэг барих мөнгөөр Монгол улс ханиадгүй болно. Хөөе, ханиадгүй болно. Энийг хийх хэрэгтэй шүү дээ. Тэгээ би бас энд тэнд явахтаа хүмүүст бас хэрэгтэй юм хийдэг байхгүй юу? Эрдэнтед очихдоо би. Одоо энэ эмнэлгийн мэрсэн дээр те. Эрдэнтед ингээд очихдоо би хүмүүст уулзалтын дээр нэг юм цацдаг юм, өвчин намдаадаг юм цацдаг юм надад байд юм. Би бас нөгөө нэг хүнд төмөр өргөж хагаад энэ нуруундаа жаах юм оруулцсан. Тэгээд өвдөд байдаг тэрлүүгээ ингээд цацснаас оч зүгээр болцсон. Тэр цацлагаа Эрдэнтед аваад очсон чинь миний уулзалтын дээр маш олон хүн ирнэ. Тэгэл хүмүүсийн нурууг нь онгойлгож байгаа нөгөө цацлагаараа ингээд цацна. Тэр нь солонгост байдаг энэ манай энэ компанид байдаг. Өөр яг компани реклам биш шүү те. Энэ Монголд бас зарагддаг юм аа. Шинэ хуулиар болиулчих үү дээ. Аа зүгээр. Тэгээд тийм юм цацчихсэн чинь маш олон хүн миний одоо тэр уулзалтын дээр ирдэг болсон бас. Нөгөө юм тэр нуруу руугаа юм цацуулах ба нуруу муруу юм өвддөг хүмүүс ирсэн. Бас дээр нь би чинь өөрөө нэг 6 юм уу 7 цаг л унттээ. Ер нь. Тэгтээ би бас нойроо их чамлалтай. Манай гэрээс хамгийн муу нойртой нь би. Тэгээ сүүл рүүгээ одоо нас 50 гарсан чинь бас нэг 5 цаг энэ төр унтдаг юм болоод байгаа. Тэгээд нэг нойр ингээд сонин. Тэгэхээр нэг юм мелатонин гэдээ бодис байдаг юм. За. Мелатонин тэр бол хүний биед байдаг нойр зохицуулдаг бодис байхгүй юу? Тэр нойр зохицуулдаг бодисыг бас би Эрдэнтехэнд хэлэхгүй одоо телевизээр нэг ингэж ярьж байгаа. Надад ийм юм одоо харт юуны хальцтай допингийн хальцтай мэлтэй гэж боломж байна. Биш тийм биш. Энэ энтер чинь одоо Америк, Европ энтер зүгээр л одоо юу гэдэг юм баг барилгын материалын дэлгүүрт зарагддаг. Яг л энэ нөө нэг дасал болгодгоо. Хүнд хүний бие өөрөө үйлдвэрлэдэг тийм бодис. Хүний нойр зохицуулдаг бодис байхгүй юу? Тэр мелатонины хэрэглэхээр надад үүдэх. Үндсээр тэгэхээр маш олон хүн залгаад байна. Одоогийн байдлаар 276 хүн залгасны би витамин шопуудад байгаа шүү. Витамин шопуудад байгаа шүү. Тэр мелатонин гэдэг нь шүү. Мелатонин хугацаа нойргүй хүнд маш сайн. Дасал болгодгүй сайн юм шүү. Хугацаа 1 цаг болсон чинь 10 минут дахиад сунгая гэж би бодлоо. Ягаад гэхээр маш олон хүн залгаж байна. За тэгээд тэгэхээр уул нь 200 сайн шүү. Одоо би олон хүнтэй ярилцлага хийж хахад 1 цагийн дотор ийм олон хүн бас рекорд өвдсөн үү? Залгаж байгаагүй маш олон хүн. Тэгэхээр нэг хүнийг авахгүй болохгүй нэ. За дараагийн хүнийг авлаа. Таныг сонсож байна. Аа таныг сонсож байна. Аа та баярлалаа. За баярлалаа. А тэгээр өсрэний хатгын хүн байна л да. Оо за за манай нутгийн. Алтан нутг бүр одоо. Аа. За юу асуумаар байна? А тэгээд таны их дэмжлэг. А одоо тэгээд таны нэг үүсгийн мөнгөний 3000 төгрөг тавьж байгаа хэрэг одоо үүсгээд явж байгаа. Аа. За баярлалаа баярлалаа. За тэгээд одоо татаа Эхотын гүйцэтгэл мөрөөдөл гадаад гэр бүлийн энэ төмжиг асуудал нас өдөр энэ анхаарах үеийн салтараа юу вэ? Хүүхдийн мөнгө, эрүүл мэнд, тэгээ шудраг ясыг тогтооно, ард түмэн одоо мөнгөжих ёстой, одоо зайлшгүй халамж байх ёстой гэд би өөрийгөө социалист гэж нэрлэлсэн шүү дээ. Тэгэхээр би бол энэ зүүнний талын бодлого барьж явуулнаа. Ард түмний хайрлын нам, зүүнний бодлого, эрүүл мэндийн бодлого, хүүхдийн мөнгөний бодлого. Тэгээд энэ нийгэм шудраг ёсыг тогтоох ард түмэн А зэрэглэл зөвхөн газарч биш бүх юмн дээр ард түмний ээлж болсон. Энэ болгоныг хэрэгжүүлнэ. А зэрэглэхээ сая Эрдэнтед бас нэг юм боллоо. Хүмүүсийг Ваахан улсуудыг одоо ингээл сонир хэлээр янз бүрээр бичлээ. Визонч гарлаа. Газар ав гэсэн. Нөгөөдөл нь авч чадааг уг нь зөв. Хинэн эргэтэн дарахтнууд нь одоо энэ зайсны газар аваад байдгийг. А жирийн иргэд болохоор одоо нэг эрүүлэн өнгөн нэг нь тэр 61-ийн гарам дээр газар өгсөн.
хашааны газар гэх. Нэг нь одоо тэр Төв аймагт өгсөн, нөгөөх нь Налахад өгсөн. Гэхдээ яагаад жирийн иргэд хотынхоо тэр Аз иргэлийн газарт авч болтгүй юм бэ? Тэгэхээр энэ ийм юм. Одоо энэ Улаанбаатар хотын газар байна уу, тэ? Эрдэнэт дархан одоо хөвсгөл бусад хаан ч байна уу, сум орн нутг. Бүх газар дандаа нэг тийм дарга нар нь нөө гайгүй нэг одоо баян эсгэн ч юм уу, тэ? Газар юм авдаг. Хамгийн гайгүй өрмийг авчдаг байхгүй юу? За. А бизнесмэнүүд нь. Ойлгомжтой. Тэ. Тэгэхээр энийг хэн өгөөд байгаа юм бэ? Дандаа энэ дарга нар өгдөг байхгүй юу? Ойлгомжтой. Одоо нөгөө дээр байгаа энэ одоо шилбэл Улаанбаатар хотын газрыг Мэйгомбын инх болт яаж өгсөн бэ, тэ? Яг тэрэн шиг. Тэгээд энэ MCS жишээлбэл энэ Шангрила ч үл нөө централ тааврыг авлаа шүү дээ. Энэ өгж болохгүй газар байхгүй юу? А гэтэл тэрийг ингээд өгчдөг. А тэгээд би бол MCS-ийн буруу хэлэхгүй байгаа. MCS бол энд буруутай биш. Эднэр авъя гэсэн тэрийг бол шунсан. За яахан шуналтай юм те. Муухай юм тэрийг авъя гэдэг гэдэг те. А гэтэл тэрийг өгччих. Тэрэнд. А тэрийг өгөхгүй байх хэвээр хүн чинь тэр Мэйгомбын инк болт байх байхгүй юу? Агит л өгч байгаа. Тэр энэ дарга нар тэрийг мэдж ингэж өгөөд байгаа байхгүй юу? Одоо энэ дарга нарт дээрэс нь одоо юу гэдгийг Монгол улсын ерөнхийлөгч ч юм уу, тэ? Асгод ялсан намын дарга нь хэлэх ёстой шүү дээ. Бойл энэ газрыг ингэж өгж болохгүй. Ядтаа шударгаар өгөөч ээ, тэ? Бүгдэд одоо нээлттэй ямар аргаар өгдгийг. Бас ингэ мөнгөөр өхөр ингээд нэг шонхрын наймаа чинь нөхөр ч гэнүү нэг нөхөр ингээд мөнгө цохоод авчихжээ шүү дээ. А жирийн ард иргэд авдггүй. Эн чинь бас л бүх юмыг мөнгөөр шийдэж бас болохгүй шүү дээ. Тэгэхээр энд нэг ард түмэнд яаж өгөх ёстой юм те? Миний хэрвээ мэдл байдаг бол би одоо энэ яармгийн газар байна шүү дээ. Тэр мэрийг энэ ард иргэдэд зүгээр хуваагаад өгчмөр байгаа. Хамгийн ядуугаас нь эхлэв. За эрдэнтед ч гэсэн, гарханд ч гэсэн тийм үү? Би тэр газар төлөө тэмцлийг эхлүүлсэн одоо эрдэнтед. А эрдэнтед хэрвээ ард түмний хайрлын намынхан тийм үү? А их хуралд за мөн одоо эрдэнтийн нөгөө юу вэ штэ орхон аймгийн 33 одоо төлөөлөгчд бас нэр дэвшүүлнэ тий бид нар тэнд ялах юм бол тэр газар мадрын тэр ярьж исэн зүйлээ одоо хэрэгжүүлэхийг тэмцэж байгаа тэр хүмүүс тэнд бас орж байгаа тий ард тийм болохоор шатвал ялахгүй зүйл гэж байхгүй штэ үгэн ард юм хүсэх юм бол одоо ёстой бүгдийг дийлнэ гэж байгаа шүү дээ. Одоо ард түмэнд нөгөө социализмын үеийн гоё үг шүү дээ. За дахиад хүмүүсээсээ өөр алдах юм байхгүй болсон. Айхан байхгүй. За таныг сонсож байна уу? Маш хүн уцсаж байгаа болохоор би шууд. За таныг сонсож байна. Аага. Энэ оюутгын талаар одоо ер нь юу болж байгаа? Заахан бичих ч одоо оюутгаараа зарчлаа. Одоо энийг одоо буцааж авах арга байна уу? Энэ одоо сонгол монголоор өөрчлөлт хийх чадвар энэ тав тухайн ажилд оруулмаар энэ төмөр замаа хурдан барьмаар байна. Энэ ард түмнийхээ төлөөч юм хиймээр байх юм. Зөв зөв. Толгойтой өнгөж байхгүй болчлаа юм. Зөв зөв зөв. Одоо ер нь та нараас гарал дэрний энийг өөтэ хийж чадах чадвар байна уу байхгүй юу? Энийг хийж За баярлалаа. Үзвэл тэгэхээр Элсийн сувгаар өдөр бүр 7 хоногийн 7 өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлгийн өнөөдрийн зочноор ард түмний хайрлын намын дарга гүн далаа оролцож байна. Тэгэхээр манай нэвтрүүлэг Эрдэнэт дархан хөвсгөлд лаа телевизийн сувгуудаар шууд явагдж байгаа. Мөн Univision, Sky Media, MNBC сувгуудаар цацагдж байгаа. Энэ нэвтрүүлэг өнөө ороод давтагдан маргааш өглөө давтагдахаас гадна YouTube sitcom руу ороод шууд гэж бичээд заавад LCN TV гэхэр манай телевизийн нэвтрүүлэг шууд цацагдж байгаамаа. Ингээд сүүлчийн нэг 2-3 минутыг танд үлдээе. Арай болоогүй юм шүү. Тэгэд ингээ сая оюу толгой гэсуулаа. Тэгэхээр оюу толгой ийм юм шүү. Оюу толгой бол үнэхээр дэлхийд гайхамшигтай том орд. Алтны нөөц нь 30,000 тонн гэж байгаа шүү дээ. Алтан зөвхөн. Энэ зөвхөр зүгээр нэг юуны орд биш. Зисийн орд шин ч алтны том орд байхгүй юу. Тэгэд энийг ингээд хідэн тоон алт гарч байгааг нь мэдхгүй ингээд бид нар нөгөө төвхийгээр нь гаргаж байгаа байхгүй юу. Зистэй хамт тий. Тэгэд энд бол маш том лойр байгаа шүү. Оюу толгойг бол үнэхээр лойрдож холхитж авсан шүү. Тий. Таван толгойгч гэсэн бас. Тэгвэл тэр том таван толгой гээд улсын том таван толгой бол ажиллаа хийж ирсэн. Тэгсэн чинь энийг дундуур нь орж ирээ сайхан бэлэг гэдэг нөхдүүд авах гэсэн шүү. Харин ч авахгүй үлдээсэн тий. Тэгэхээр би бол хэлж байгаа. Улс бол авах ёстой юм аа. Энэ таван толгоёо бол ажилуулах ёстой юм. Мэдээд нүүрсний нь унчихсан байгаа болохоор хөрхи жаахан юу мутаал байх шиг байна тий. Ашиг мутаал байх шиг байна. Тэгэхээр оюу толгой дээр бол Монголын ард түм бол өөрдөөсөн хідэн нөхдүүд энэ дээр одоо ёстой дундаас нь ард түмний юмыг зарж мөнгө хусаж
гадаадад байрлуулсан байгаа шүү. Энэ бол ойлгомжтой. Энийг бол илрүүлэх ёстой мөнгө. Тэгээд энд нэг ийм муухай юм байдгийн. Ашигт малтмлын тухай хуулийн 5-5 тийм зарт байгаа. Тэн дээр ерөөсөө энэ юуны стратегийн орд газарт юу байна аа? Монголын ард түмний эзэмших хувь 34% хүртэл байна гэж байгаа. Бид нар өөрсдөө хууль гараад өөрсдөө юм чөдөр тушаа хийж байгаа байхгүй юу? Энийг ямар хүмүүс хийсэн байдیں۔ Энийг ардын нам ардчилсан намаас 2-2 гишүүн гарч ингэж байнгын хорон дээр зарчмын зөрөөтэй сандлаар сүмэрхэн оруулж ирж хийсэн байдаг байхгүй юу? Тэгээд би хэлээдхи энэ одоо ардын намын тэр нэг энийг оруулж ирсэн гишүүн нэг нь бас нас орцсон байдгийн ардчилсан намын 2 гишүүн байдгийн тэр хоёр нь хүү гэдэг нэрээр төгссөн тийм одоо гишүүд байдаг байхгүй юу? Одоо ардчилсан намын одоо энэ муухай хуулийг оруулж ирэхэд хүү гэдэг нэрээр төгссөн тий? Тэгэхээр ардтан бас нэг жаахан би тоо бодуулах гэдэг юм бодуулах гэдэг ямар хүүтэй гишүүд байдаг үлээ гэд тий? Бодох хэрэгтэй тий? Тийм хоёр энэ нэг гишүүд одоо ийм хуулийг оруулж ирсэн. Монгол чөдөр тушаа хийсэн юм муухай юм одоо хоёр талаасаа 2-2 гишүүн оруулж ирж санаачилсан байдгийн. Тэгээд энэ чөдөр тушааг хийгээд тэгээд дараа нь Баярцсайхан гээд сангийн сайд эдгээр чинь нэг оюу толгоон гэрээ хийсэн шүү дээ. Тэгэнгүүт би хамгийн сайн гэрээ хийсэн. Яг л бид нар 34-өөс илүүг авахгүй. Тийм учраас 34-ийг авлаа. Би сайн гэрээ хийлээ гээд. Сая тэгээд нөгөө юуны алт нь шүү дээ. Алтны ордон дээр бас стратегийн орд газар гэрээ хийлээ шүү дээ. Нөгөө Центараг болтоо нөгөө ноён уулын чилүү тэнд. Тэгээд дахиад 34. Манай 34-өөс илүү гарахгүй. Шийдрогоо яаж тогтсон цагт Монголын ард түмэн энэ болгоныг эргүүлж чаднаах гэж үзээд ингээд гүн далайда ард түмний намын ард түмний хайрлын намын дараа гүн далайда 16 оны сонгуульд амжилт гаргаарай гэж ирвэл ганц дайчин ганц ардхгүй биш ганц хүнийг дагаад ард түмэн хошуурд нэг хүн заавал толгойлж явах хэрэгтэй. Баярлалаа үзэгчтэй.